байгалийн төслийг үзэл баримтлалын хүрээнд бол хилцгийг бол дэмжиж байгаа. Тэгэхээр соёлын урлаг бол энэ дэлхийн эдийн засгийн хөгжилд бас дорвитой хувь нэмэр оруулж бүр томоохон салбарт тооцогдох болж маш эрчимтэй өгчж байгаа. Одоо бүр энэ салбарыг бүр бүтээлч эдийн засагч гэж нэрлэж байгаа. Тэгэхээр Америкийн нэгдсэн улс энэ Европын орнуудад бүтээлч үйлдвэрлэл эдийн засгийн нэг салбар болтлоо өгсөн бол энэ Азийн орнуудад сүүлийн жилд улам одоо энэ соёлын бүтээлч үйлдвэрлэлийн тесрэлт болж байна гэж ярьж байгаа. Тэгэхээр жишээ нь гэхэд одоо Солонгос улс сүүлийн жилүүдэд одоо Korean Way буюу одоо энэ Солонгос давлгаач гэсэн соёлын одоо зөөлөн хүчний бодлого явуулснаар дэлхийн нийтээр Солонгос хамтлаг дуу хөгжим одоо кино үндэсний хувцас хоол зэргийг одоо түгээн дэлгэрүүлж энэ нь одоо соёлын бүтээлч үйлдвэрлэл нь олон сая долларыг оруулж ирж байна гэж байгаа. Тэгэхээр манай улс бол энэ соёл урлагийг эдийн засгийн үр өгөөжтэй салбар хөгжлийн хөшүүрэг болох чиг хандлагыг бол хууль эрх зүйн хүрээнд бас баталгаажуулж ингэж оруулж ирж байгаа нь бол одоо сайшаалтай байна. За миний асуух гэдэг асуулт бол одоо оюуны өмчийн тухай хуулиар юм. Тэгэхээр соёлын бүтээлч үйлдвэрлэлийг ярихад зайлшгүй оюуны өмч энэ зохиогчийн эрх яригддаг. Энийг одоо хангах хадгалах зайлшгүй шаардлагатай. Эдгээр нь бол оюуныхаа өмчөөр бол одоо бас зохицуулагдчих байгаа хэдий ч гэсэн одоо энэ хуультай хэрхэн уялдуулж оруулж ирж байгаа вэ гэсэн нэг асуулт. Дараагийн асуудал бол энэ соёлын бүтээлч үйлдвэрлэл эрхлэхэд авиаслык бүтээлч хүнээс гадна одоо соёл урлагийн салбарын менежмент, борлуулалт, маркетингийн болсон хүчин бол зайлшгүй бэлтгэх хэрэгтэй. Тэгэхээр энэ соёлын бүтээлч үйлдвэрлэл эрхлэх хүний нөөцийг бэлтгэх одоо тал дээр дэмжлэг үзүүлэх талаар юм зохицуулт хийгдсэн байгаа юу гэсэн ийм асуулт байна. Баярлалаа. За. Сарамчим гишүүний асуултанд хариулъя. Соёлын сайд Номон. За, сарамчим гишүүний асуултанд хариулъя. Маш чухал асуулт тавьж байна. За, нэгдүгээрт бол энэ соёлын бүтээлч үйлдвэрлэл буюу энэ creative industry-г бол таны хэлсэнчлэн олон улсад маш сайн хөгжүүлж явж байгаа 95 оноос хойш. За, мэдээж энэ Азийн орнууд бол сүүлийн 20 жил бодлоготой хөгжүүлсэн. За, Солонгос улс бол яг 20 жилийн өмнө бид нартай адилхан бүтээлч үйлдвэрлэлийнхаа хуулийг хилцэж гаргаж ирээд энэ хуулийнхаа хүрээнд одоо цааш энэ салбараа хэрхэн хөгжүүлэх бодлогоо тодорхойлж гаргаж ирсэн. За, соёлын амны зүгээс бол өнгөрсөн 2022 оны хувьд соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэх бодлогоо тодорхойлж энэ бодлогоо засгийн газраар оруулж 43 даар тогтоолыг батлуулж авсан. Энэ хүрээнд бол бид нар соёлын бүтээлч үйлдвэрлэлийг 12 салбарын хүрээнд хөгжүүлнэ гэж гаргаж ирсэн. Өв соёл, кино урлаг, дүрслэх урлаг, утга зохиол, за цаашлаад бүр энэ олон улсад ирчээ авж байгаа энэ тоглоом хөгжүүлэлт гих мэтчлэн салбарууд байгаа. Тэний түрүү нэрлсэнтэй яг адилхан. Тэгэхээр манай салбарын хувьд бол өөрсдийнхөө тэргүүлж хөгжүүлэх салбаруудаа тодорхойлсон байгаа гэсэн үг. Энэ дотор 93 чиглэлээр хөгжиж байгаа. За, оюуны өмчийн хувьд бол та маш зүг асуулт асуулаа. За, манай Монгол улсын хувьд бол оюуны өмч ирэхин тухай хууль нь олон улсын хуультай маш сайн нийцсэн бөгөөд маш зохицуулт цайтай хууль байгаа. За, оюуны өмчийн тухай хууль бол оюуны өмчийг хэрхэн бүртгэх вэ гэдэг зохицуултыг хийж байгаа. За, тэгвэл зохиогчийн эрхийн тухай хууль бол энэхүү бүртгэсэн оюуны өмчөө хэрхэн хэрэглээнд оруулах вэ гэдэг талыг нь оруулж ирж байгаа. За, тэгвэл манай одоо соёлын бүтээлч үйлдвэрлэлийн тухай хууль бол энэхүү бүртгэгдсэн хэрэглээнд орсон зүйлээ хэрхэн эдийн засгийн хэрэглэлтэнд оруулж хэрхэн хянаж тоолж авч явах вэ гэдэг зохицуулт нь орж ирж байгаагаараа онцлог болж байгаа буюу одоо энэ хууль гурван хуулийн бүтцээрээ нэгдсэн байдлаараа соёлын бүтээлч үйлдвэрлэлд үйл ажиллагаа явуулж байгаа бүтээгдэхүүн үйлчилгээ эрхэлж байгаа уран бүтээлчдийн бүтээл бүрэн хэмжээнд хадгалагдаж бүртгэгдэж цаашаа одоо эдийн засгийн хэрэглэлтэнд орох боломжтой болж байгаа гэсэн үг байгаа. За, мөн та энэ хүний нөөцийг хөгжүүлэх тал дээр асуусан. За, хүний нөөцийн хувьд бол манай үндсэн бодлогыг буюу бид нар одоо хүний нөөцөө хөгжүүлэх заалтуудыг бол маш хэмжээнд оруулж ирсэн байгаа. Ер нь бол Монгол агуулгыг бүтээж байгаа Монгол уран бүтээлчдийг дэмжих заалтууд бол энэхүү хуулинд 9-р бүлэгт нь орсон байгаа. За, одоо Чинбатын ондром